Сайн байна уу? Токио толгойн улсын оюутны хөтөлбөрийн ахтамаас мэдчилж байна. За өнөөдрийн эхний бичлэг маань чи ба ажлын ажиллагаа эхэлж байна. За энэ ажил маань нөхрийн үүс тэжээл бэлтгэхийн ажил байгаа. Хоёр хүний сонгон шалгуулалтаар авч байгаа. Ажлын цагийн хувьд өглөө 8-аас 17 цагийн хооронд, цалингийн хувьд 16-аас 18 мянган хооронд. За бонус олгогддог ийм ажил нь ямар нэгэн тусгай ур чадвар бол шаардаагүй. Доктортой удаан ажиллах хүнийг хайж байгаа гэсэн байна. Япон хэлний төвшингийн хувьд N3, N2 гэх мэт төвшин бол заагаагүй. Өдөр тутмын харилцан яриагаар ярьж чаддаг бахад хангалттай гэсэн байгаа. Харин ярилцлагын хувьд 10 сарын 23 буюу маргааш бием гарагт байгаа. Тэгэхээр та бүхэн маргааш өдрийн 1 цагаас манай өдрлөгт оролцоод 16 цагаас энэ ажлыг ярилцлагыг өгөх боломжтой. Хэрвээ та цаг цавтай байх юм бол 18 цагаас үр дүнгээ шууд зарладаг байгаа учраас зав цагтай байх юм бол нэгж оролцоорой гэж хүсэж байна. За утасны дугаар маань 0362 86 8085 гэсэн дугаар байгаа. Бичлэг минутанд баярлалаа. Амжилт хүсье.